Жишээ 2. А вектор нь 4 3, Б вектор нь хасах 3 4 бол А вектор, Б вектор А-гаас нь Б гэдэг вектор тус бүрийн магнитуд буюу уртыг нь олоо гэсэн байна. За эхний тохиолдолд А векторын компонент нь 4 3 гэдэг өгсөн. За тэгвэл А векторын уртыг олохын тулд эхлээд бид нар ойлгомжтой байх үүднээс А векторыг зурчээ. А вектор нь 4 3 гэдэг компоненттой гэдэг нь x тэнхтийн дагуу 4 нэгж y тэнхтийн дагуу 3 нэгж шилжсэн ийм вектор байх ёстой гэсэн үг. За тэгвэл энэ векторын урт гэдэг чинь А векторын урт гэдэг чинь эхлэлийн цэгээс төгсгөлийн цэг хүртэлх энэ хэрчмийн уртыг олно гэсэн. За тэгвэл энэ хэрчмийн уртыг олохын тулд бид нар Пифагорын теорем ашиглана гэдэг өмнө үзсэн тийм ээ. За тэгэхээр А-гийн А векторын уртыг олохын тулд 4-ийн квадрат дээр нэмдэг нь 3-ийн квадрат язгуур гаргая. 16 дээр 9-ийг нэмэхээр чи 25, 25-аас язгуур 5 гарч байна. За хоёрт нь Б вектор нь хасах 3 4 гэдэг компоненттой вектор юм бол одоо В векторын уртыг олъё. За өмнө ашигласан шүү томьёогоо ашиглая гэвэл Б векторын урт гэдэг нь хасах 3-ийн квадрат дээр нэмдэг нь 4-ийн квадрат эндээс язгуур гаргангууд 9 дээр нэмэх нь 16 язгуур дор 25 буюу 5. За тэгвэл дараагийн тохиолдолд 3 дахь нь А вектороос хасах нь Б вектор гинэ. За тэгвэл А вектор нь болохоор 4 3 гэдэг компоненттой хасдаг нь Б вектор нь хасах 3 4 гэдэг компоненттой. За вектороос векторыг хасахдаа харгалзуулаад хаснаа. Нэмэгтэй мөн адил харгалзуулж нэмдэг тийм ээ. За 4-өөс хасдаг нь хасах 3 гэдэг чинь хасахын нэмэх болоод 7. 3-аас хасах нь 4 гэдэг чинь хасах 1. За тэгвэл А-гаас хасах нь Б векторын урт гэдэг нь энэ компоненттой векторын уртыг олоо гэсэн. Тэгэхээр энэний уртыг олохын тулд 7-гийн квадрат дээр нэмдэг нь хасах 1-ийн квадрат. За язгуур гаргангууд 49 дээр нэмэх нь 1 гэдэг чинь язгуур доор 50 буюу за 25-ыг үржих нь 2 гэж задлая гэх юм бол 25-аас 5 язгуур доор 2. За ингэж үлдэхнэ. За тэгвэл 2-ийн Б П вектор өгдсөн, Q вектор өгдсөн. Тэгвэл P дээр нэмэх нь Q векторын магнитуд буюу уртыг олоо гэсэн байна. За тэгвэл А вектор X, Y, Z гэсэн компоненттэй гэж үзэх юм бол А векторын уртыг олохдоо X-ийн квадрат дээр нэмдэг нь Y-ийн квадрат нэмэх нь Z-ийн квадрат язгуур дор. За энэ томьёог ашигладаг тийм ээ. За тэгвэл энэ томьёог ашиглаад бодъё. За тэгэхээр P дээр нэмэх нь Q-ийн магнитудыг олохын тулд эхлээд бид нар P дээрээ Q векторыг нэмчин тийм ээ. За P вектор чинь болохоор 5, тэг, 8 гэдэг компоненттэй вектор юм байна. Q вектор нь хасах 1, 8, хасах 3 гэдэг компоненттой. За хооронд нь нэмэхийн тулд харгалзуулаад нэмчин 5 дээр хасах 1-ийг нэмэхээр 4. 0 дээр 8-ыг нэмэхээр 8. 8 дээр хасах 3-ыг нэмэхээр 5. За P дээр нэмэх нь Q векторын нийлбэр вектор буюу компонент нь гараад ирлээ. За одоо тэгвэл P дээр нэмэх нь Q векторын маань магнитудыг олъё. Тэхийн тулд 4-ийн квадрат дээр нэмдэг нь 8-ийн квадрат нэмдэг нь 5-ийн квадрат гэд язгуур гаргах нэ. За эндээс 16 гарна, 64 гарна, 25. За нийлбэр нь 105 болох нэ. Язгуур доор 105. За ингээд P дээр нэмэх нь Q векторын маань магнитуд буюу урт нь язгуур доор 105 гарч ирж байна.